Төрд итгэх иргэдийн итгэлийг хулгайлж байгаа албан тушаалтны 8 авилгыг цэцгэлүүлж байна. Төрийн өмчит үйлдвэрийн газрууд төрийн нэрийн өмнөөс шийдвэр гаргадаг яам агентлаг авилга хүн суртал газар авсан гэдгийг бол гүйцэтгэх засаглалын тэргүүн шууд хэллээ. Төрийн нэрийн өмнөөс шийдвэр гаргахдаа гар хардаг, өөхгүй бол ажлыг нь өвж чирэгдүүлдэг, аалзны торыг сэтлэх гол арга бол хүний оролцоог багасгах, захимжуулж төрийн үйлчилгээг иргэдэд нээлттэй шилэн ил тод хүргэдэг болох. Ингэхгүйгээр авилгын индексийг бууруулах тухай зөвлөгч хэрэггүй засгийн газрын тэргүүн хэллээ. Төрийн 500 үйлчилгээг захимаар хүргэх ийм Монголын цонх үүсгээд удаж байна. Харамсалтай нь төрийн байгууллагууд өөрсдөө захим болохыг хүсэхгүй байна, хүсэхгүй байгаа учраас захим шилжихгүй хойрог хандаж байгаа гэж ерөнхий сайд буруутгасан. Нэг үгэрлэл зам тээврийн яамн дээр сий зөвшөөрөлтэй холбоотой асуудал. Нийслэл дээр газрын албатай холбоотой асуудал. Сангийн яамн дээр гайлтай холбоотой асуудал. Шатар сайд дээр мэрэгжлийн албатай холбоотой асуудал. Хууль тодорхойлолт эргийн яамн дээр бүртгэлтэй холбоотой маш их олон зөвшөөрлийн хүн зуртлууд байгаа. Энэ бүх асуудлыг бид нар яаж захимжуулах вэ? Яаж хүнээс үл хамаардаг болох вэ гэдэг асуудлыг гүйцэтгэх засаглал өөрөө хийхээс өөр гарцгүй. Засгийн газар шүглэл үлээгчийг дэмжин, шүглэл үлээгчдийг хамгаалсан иргэцийн орчин, нийгмийн сэтгэл зүй бүрдүүлэх хэрэгтэй. Шүглэл үлээгчтэй муу хүн гэж үзэж яриад байж бол болохгүй. Тиймээс дэд ажлын хэсэг байгуулагдана. Намар улсын хурлын чуулган эхлэхээс өмнө шүглэл үлээгчийн хуулийг боловсруулаад дуусгах ёстой гэж ерөнхий сайд хэлсэн. Төрийн нэр барьж хүн суртал гаргаад байгаа, гар харж мөнгө нэхэд байгаа албан тушаалтан байгууллагыг олон нийтээс сар болгон асууя гэлээ. Нэр нь олон дурддагдж байгаа байгууллагад засгийн газар бүтэн сарыг зарцуулъя. Үр дүн ямар болсныг харъя. Үр дүнтэй галт баригдахаар ажиллахгүй бол авилгын индексийг бууруулах боломжгүйг бусад их сурвалж тодтож байгаа маа. Ерөөсө 60 мянган төгрөгөөр өгдөг ямыг саяас сая 500 мянган төгрөгөөр үнэлдэг. За ингээд үйлдэл дээр баригддаг. Тэгэхээр энийг яах хэрэгтэй юм бэ? Энийг цахим болох хэрэгтэй юм байна. Энийг ерөөсө тэнд байгаа албан тушаалтны шийддэг гарын эсвэл биш. Ерөөсө энийг биднес хиймэл оюун ухаан цахим ийм юм орж шийдэх хэрэгтэй байна. Ирэх 2 жилийн хугацаанд энэ хоёр оронтой донд одоо оруулахын тулд бол хамгийн түрүүнд энэ цахим үндэстэн болох те цахим засагтай болох нийлдээ засгийн одоо түншлэлийг одоо бодитор жинхнэр хэрэгжүүлэхэд бол шаардлагатай. Мэдээж хэрэг одоо авилгын гол одоо үндэс суурь те урчих нь бол улс төрийн санхүүжилттэй холбоотой байдаг. Үүнд бол улс төрийн намын санхүүжилт ч орно, улс төрийн сонгуулийн санхүүжилт ч орно, улс төрийн албан тушаалтнуудын ашиг сонирхлын зөрчил, энэс одоо яаж урчлын сэргийлэх үү, тэр төрийн те буюу нийтийн одоо эрх мэдлээ хэрэгжүүлэх явцдаа яаж хувийн ашиг сонирхолтой ашиглахгүй байх энэ одоо тогтолцоог бүрдүүлэх чиглэлээр бол ажиллах нь бол зайлшгүй шаардлагатай. Аль ч улс оронд гүйцэтгэх засаглал нь авилгалтай тэмцдэг. Тиймээс засгийн газар өөрийнхөө зүгээс юу хийж чадах зүйлээ хийнэ. Авилгалтай тэмцэх газар хууль хяналтын байгууллагад дэмжлэг үзүүлж хамтарч ажиллана. 2 жилийн хугацаанд авилгалыг жигших нийгмийн шин соёлыг бий болгоно гэдгийг засгийн газрын тэргүүн өнөөдөр мэдгдлээ. Ажлын хэсэг авилгын гэмт хэргийг бий болгож байгаа суур хүчин зүйл буюу хууль эрхцэн орчныг сайжруулах цахим шилжилтийг эрчимжүүлэхэд гол анхаарлаа хандуулах юм байна.